Ам насыг хөнөөсөө эрэхтэй ял сонссон Чимгээгийн ар гэрийнхэн өнөөдөр өлсөглөн зардаж байгаагаа мэдгэлээ. За бүх баримт нь ил болж ирүүдэн шүүснэн нь тодорхой болсон учраас хэргийг дахин шалгахыг шаардаж байгаагаа илэрхийлээ. За өлсөглөн зарласантай холбоотойгоор улсын хурлын нэр бүхий гишүүд Чимгээгийн ар гэрийнхэнтэй уулзлаа. За гишүүд хэргийг дахин хилцэж үнэн зөвөр нь шийдвүүлэхийн төлөө ажиллаж байгаагаа дуулгасан байна. За зориг агсны ам насыг хохироосон хэрэгт буруутагдсан ял эдэлж байгаа Чимгээгийн ар гэрийн төлөөлөл өнөөдөр өлсгөлн зарлаж байгаагаа мэдгдлээ. За ирүүдэн шүүсэн асуудал нь олон нийтэд дэлгэдээд хувь шүүхийн байгууллагаар одоо болтол буруутай хүмүүс нь ял зэмээ авахгүй байх гэж үзэж байна. За тиймээс Чимгээг суллах ёстой гэсэн байр суурийг Чимгээгийн төрсөн ах болох иргэн хөрөлөт илэрхийлж байна. 5-6 жилийн бид нар хууль дүрмийн дагуу явлаа, хуулийг хүлээлээ, тийм ээ. 2 жил тэр эрүүдэн шүүснийх нь асуудлыг хүлээлээ. За одоо ч нүдж байгааг нь зуртаар гарч байгаа тэрийг чинь энэ хуулийн шийдэж чадахгүй шүү дээ. Хин ч харсан тэр хүн доромжилж байгаа асуудлыг хуулийн шийдэж чадахгүй ийм л хэдэн шүүгч нар төв аймагт байж шүү дээ. Тэгэхээр би одоо энэ шүүхээс надад итгэж хүлээх найдах юу ч байхгүй болчиход байна гэсэн үг байхгүй юу? Одоо би ганцхан өөртөө л итгэхээс өөр арга байхгүй. Дүүхээ эрхчлөөг би өөрийнхөө амьсаар л үнэлж байгаа. Суллалт нь би энэ чинь одоо өсвөлэн зарлана. Яагад гэвэл эн чинь маш олон баримтад тодорхой энэ хүн хэрэг хийгээгүй юм байна гэдэг. Одоо зөвхөр жоохон ухаантай нохоо хөтл ойлгохоор баримт зөндөө биш шүү дээ. За тийм учраас за улсын хурлын гишүүн Амартүвшин Мөнхцэцэг нар өнөөдөр зориг агсны ам насыг хохироосон хэргийг бүхэлд нь нууцаас гарах хүсэлтийг засгийн газрын тэргуунд гаргасан. За үүнтэй холбогдуулан суулт хийж өсгөлэн залхаар болоод байгаа. Чимгээгийн ар гэрийн төлөөлөлтөд дээрх хоёр гишүүн уулзлаа. Иргэн Чимгээгийн ах одоо хөрл ат ингэ тэмцлийн одоо хурц хэлбэр буюу өсгөлэн зарсныг сонсоод бас бид хоёр одоо гишүүний хэд бол бас санаа зовж асуудлын нөхцөлийг бас танилцуулах гэж ирсэн байгаа шүү. За тэгээ өнөөдөр өглөө одоо ерхий сайдад хандаад за энэ одоо хэргийг усын нууцаас гаргах энэ хүсэлтийг бол тавьсан байгаа. За тэгэхээр хуулийн дагуу бол одоо Монгол Улсын засгийн газар тухайн хэргийг одоо нууцын зэрэглээс гаргаж ил болох одоо бүрэн эрх нь байгаа. Хурлын гишүүдийн хувьд бид нар шүүхийн процессд ямар нэгэн байдлаар нөлөөлөх боломжгүй. Гэхдээ энэ асуудлыг бид нар байнга одоо олон нийтийн анхааралтын төвд байлгах одоо зорилго тавьсан байгаа. Тиймээс энэ олон нийтийн сонсгол хийж энэ асуудлыг юу нь ярьцах шаардлагатай одоо өмнө их хурлаас гарсан шийдвэр тогтоол тогтоомжийн хэрэгжилт нь ямар шатанд байна. Өмнө одоо төр хороо байгуулагдчих байсан тэр одоо төр хороо нь ажиллаа хийсэн юм уу хийгээгүй юм уу үр дүн юу байсан гэдэг бид нар бас мэдэх шаардлагатай эрхтэй гэж бодож байгаа болохоор энэ асуудлыг одоо хөндөж ярьж байгаа маа. Би бизнесмен биш. Би төрийн албаагч биш. Тийм учраас би зүгээр одоо аль нь ч байсан гэсэн надад энэ зүгээр цаг хугацааны таарал байхын сонголт. Тэрнээс биш би бол зүгээр л одоо дүүгээ нэг минутын ч өмнө болтгой гаргаж авах гэсэн нэг хүн сууж байгаа нь миний дүү намайг эргэж очиход ахаа намайг эндээс гаргаж аваач гэж нүдэндээ нөлөөсөс би ах хүн. Надад тийм их мэдл байхгүй. Дүүгээ одоо би өөрийнхөө амьнасаар л одоо дүүхийн эрхчлэлийг үнэлэх гэдэг энэ сууж байна. Тэр сонгол муугад над юрдөө хамаа байхгүй. За улсын хурлын дээрх хоёр гишүүдийн хувьд шүүхийн гин буруутын асуудал огт оролцоогүй. За харин ирүүдэн шүүсэн асуудал дээр анхаарч байгаа гэдгийг хэллээ. За хэрэг засгийн газраас зориг агсны ам насыг хохироосон хэргийн материалыг бүхэлд нь нууцаас гаргах чиг бол Чимгээ содон доржаа нарыг ирүүдэн шүүсэн асуудал дээр нээлттэй сонсгол явуулах хууль эрх зүйн боломж үүснэ. За улмаар асуудлын зангилаа таалагдана гэдгийг хэллээ. За мөн уулзалтын төгсгөлд тэмцлийн хурц хэлбэр өлсгөлэн зарлах биш суулт хэлбрээр тэмцлийн үргэлжлүүлээч гэдгийг Чимгээгийн ар гэрийн төлөөллөс хүссэн юм аа. Өнөөдөр үндсэн хуулийн зөвхөн нэг гишүүнийг